зохицуулна гэж банк орон дарга тавьсан байна тий. Энийг бол одоо хуулийн гол зорилго. Гэтэл одоо энэ хилцүүлгийн явцад болохоор сайн ч гэсэн тий. Бисе томилгоо болоод цалин хөлстэй холбоотой асуудал одоо хид дамгаалсан байдлаар зааланд яригдчихэж байгаа нь хуулийн гол зорилго зорилтыг одоо бас нийгэмд буруу ойлгуулж байгаа юм аа. Инкоер гүшүүн ч гэсэн энийг бас анхаарах хэрэгтэй. Цалин мөнгөтэй холбоотой юм уу, томилгоотой холбоотой асуудлыг гэдэг хитрхийн их дамгаалсан байгаар ярих нь өөрөө одоо хуулийн гол зорилго зорилтыг хоош нь татчихж байгаа шүү. Уул нь бол одоо шүүх 3 дахь засаглал хараат бус байхыг энэ хуулиар одоо хамгийн гол нь зааж өгч байгаа. Эний төлөө шүүх ерөнхий зөвлөлд сахилгын хороо байгуулагдаж байгаа гэдгээ дамгаалан одоо ядаж эцсийн эсвэлтүүлэгтээ энийг ярил л та. Тэгэл одоо ажлын хэсгийн тойрол өгсгөө бол бүгдөөрөө ингээд заалнаас дээшээ доошо бүгдөөрөө ингээд цалингаал яриадах юм. Тэгэхээр хуулийн чинь гол зорилго нь нийгэмд буруу ойлгогдож төрүүлж шүү. Хин нэгэн хүн томилдог байсан бол одоо ахад нэг өөр хүн томилдог болж байгаа юм байна гэдэг ойлголт нийгэмд яваад байна шүү дээ. Тэ? Одоо эн чинь булаацалтаа томилгоогоо булаацалтаад байна. Цалин мөнгөн дээр асуудал үүсээд байна. Гэхдээ би зорилгын чинь гол хуулийн чинь гол зорилгыг уншиж өглөө. Ядаж эцсийн хэлцүүлэг дээр энэ хуулийнхаа гол зорилгыг яриач. Энэ хуулиар шүүхийг одоо туйлын шударга, тунгалаг, хараат бус болно гэдэг нийгэм хүлээж байгаа. Ийм ойлголт одоо хүмүүст бас төрсэн байгаа. Энэ талаараа одоо энэ эцсийн хэлцүүлэг дээр бас яриач. Ядаж энэ дид ажлын хэсгийн тэрийгэд Улаанбаатар гүшүүн 1 минут тодорхой. Ва харин тий. Яг л нэг цалин үйлс юм уу? Эсвэл нэг томилгоо баталж байгаа юм шиг ойлголт хүмүүс төрөөд байгаа шүү. Тэгэхээр хуулийнхаа гол зорилго зорилтын дээр нь ядаж эцсийн хэлцүүлэгэн дээр нь энийгэ тойрж ярих юм би бас уриалж байна. Ядаж хариулж байгаа хүмүүс энийг анхаараач. Баярлалаа. За, сая гүшүүдийн асуултаа холбогдуулж ирэн цалин үйлсний асуулт ярьчих. Ерөөсөө иргэдийн шударга шүүхэр шүүлэх эрхийг хангах тухай шүүхийн хариуцлага шууд хараат ус байдлыг хангах тухай л одоо эхний хэлцүүлгээс ахлаа хэлцэх хөсөлт байн гарч байгаа шүү дээ. Ганбатар гүшүүнийг буруу ойлгосон байна. Хууль зүйн байнгын орон дор хариулъя. Сандгийн баримтлагт дор хариулъя. Зя. Ер нь бол ард түмний дунд за энэ хаа сайгуул нь шударга бос шүүхтэй хараат шүүхтэй болчлоо гэж одоо олон жил яригдчих байгаа. Ерөөсөө л одоо хин нэгний дахиад зангаар хөдөлдөг болчлоо. Эсвэл авилгал одоо шан харамж авч асуудал шийддэг болчлоо гэж олон жил яригдсан. Энийг олон улсын байгууллагач үнэлдэг болцсон байсан. Тийм ч учраас бид нар үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлт хийхдээ шударга хараат бус хин нэгнээс тийм үү? Хараат бус нь шударга шүүхтэй шүүгчтэй болох асуудлыг үндсэн хуулиндаа доо нэмэлт өөрчлөлт оруулсан. Энэ хүрээндээ шүүхийн тухай хуулийн шинжилсэн найруулгыг засгийн газар өргөн бариад одоо 2-3 парламент амж яригдж байгаа. Одоо орж ирж байгаа асуудал ч гэсэн ерөөсөө яг энэ хүрээнд хийгдсэн. Ажлын хэсэг маш сайн ажилласан. Шүүхийг яаж шударга болгох вэ гэдэг чиглэлээр одоо тийм үү? Хараат бус болох уу гэдэг чиглэлээр үндсэн хуульд орсон яг тэр агуулга үзэл баримтлалын хүрээнд томоохон өөрчлөлтүүд урд өмнө байгаагүй маш том одоо өөрчлөлтүүд орж ирж байгаа. Орж ирж байгаа. Тухайлах юм бол шүүгчийг сонгож шалруулах томлогтой одоо хин нэгний дохой зангаар хин нэгний одоо тийм үү? Цүнх бүрдэг гэдэг асуудлаа биш мэдлэгтэй чадвартай үнэхээр одоо хандлага зөвтэй шударгаар ажиллах одоо энэ чадвар ур чадрын шалгуулж хараат усаар шалгуулдаг байх. За шүүгч ажиллахдаа хараат усаар хэн нэгний нөлөөнд автахгүй хэн нэгний дарамт шахалтанд орохгүй хариуцлагатай чин шударгаар тийм үү ажиллах ингэж ажиллаж чадахгүй бол тэр шүүгчд хүлээлгэх хариуцлагыг маш тодорхой оруулж өгч байгаа. Ийм байдлаар үндсэндээ бол бид энэ хууль батлагдах юм бол үнэхээр одоо шударга хараат ус а шүүхтэй шүүгчтэй болох бололцоо бүрдэнэ. За мэдээж хичнээн сайн хуультай байсан ч гэсэн нөгөө талд нь а шүүгч нь бас чадвартай ажилла хийх тийм ажил амьдралын баталгаа нь хангагдсан байх хэвээр. Энэ үүднээсээ тэр цалин хөлсний асуудал эргэж байгаа. Яагаад гэвэл сайн хууль байсан сайн хуулийг тэр шүүгч хэрэгжүүлнэ. А шүүгч маань чадвартай сэтгэлтэй ажилдаа тийм ажил амьдралдаа сэтгэл хангалуун байх хэвээр. Хин нэгнээс эдийн засгийн хувьд хараат бус байх хэвээр. Энэ үүднээсээ л асуудал эргэж байгаа юм л та. А тэгээ энэ жоохон давмгал яригдахаар жоохон мушигдаж бас яригдаад байх шиг байна. За одоо бүр учраа ануужин гүшүү асуулт суунт.